Монгол улсын эрхийн прокурорын одоо англи зэрэглэлийг төрийн өндөр 3 гэдэг англи руу болох саналыг бол зарчмын хувьд дэмжиж байгаа. За энэ талбартаа хоёр асуулт байна. Нэгдүгээрт ерөнхий прокурор нь дээш нэг шат агчаар орлогч нар нь яаж байгаа вэ? Дагаж агч байгаа юу? Байрандаа үлдэж байгаа юу гэсэн ихний асуулт байна. За хоёр дахь асуулт нь Монгол улсын ерөнхий прокурор Монгол улсад үйлдэгдсэн тэрэг зөрчлийн талаарх үйл явдалд мэдээлэлд дүн шинжилгээ хийсэн тайлан улсын их хурлд жил тутам танилцуулж байх үүрэгтэй. Хуульчилсан үүрэгтэй. За энэ өнгөрсөн парламентууд бол жил тутам ингээд танилцуулдаг байсан юм. Энэ удаагийн улсын их хурл нэгч танилцуулсангүй. Энэ хууль нь болцсон юм уу? Эсвэл хүний өөр болохоор ингээд байгаа юм уу? Энэ ч уг нь хуультай шүү дээ. Монгол улсын их хурл бол төмний төлөөллийн дээд байгууллага. Тодорхой гэмт хэрэг хянан шийдвэрсэн асуудлаар үнэлт өгөлт өгч хилцэх гэж байгаа асуудал бол биш. Монгол улсад үйлдэгдэж байгаа гэмт хэрэг зөрчлийн байдал, түүний шалтгаан, нөхцөл, түүнээс учирч байгаа хохирхорл, барагдуулт гэд энэ тайлан мэдээллийг чи бид сонсож байж ямар төрлийн гэмт хэргүүд нэмэгдээд байна уу? Юу нөлөөлөд байна уу? Цаашдаа төрийн бодлогыг энэ гэмт хэрэг зөрчлийг бууруулах чиглэлээр юунд анхаарах ёстой юм байна гэдэг бодлого чиглэлгээ энэ тайлан сонсчож гаргадаг. Одоо энэ шинэ улсын их хурл 2 жил хагас бид үйл ажиллагаа явуулж байна. Нэг ч юм тайлан сонссонгүй. А энэ асуудлыг бол хууль зүйн сайдаас бас асуугаад байдаг асуудал биш. Ягаад гэхээр хууль зүйн сайд гэмт хэрэг зөрчлийн үйл ажиллагаанд тодорхой хөндлөнгөөс оролцдоггүй. Мөрдөн шалгадаггүй. Хяналт тавьдаггүй. Энэ чиг үүрэг Монгол улсын ерхий прокурорт байна. Тэгээд сүүлийн үед чи бүгд хулгайл ярьдаг ус шүү дээ одоо. Тэр бүм биш их найд ярьдаг болсон. Тэгээд асуумаар юмнууд их байх юм. Тэгээд энэ одоо хэзээ тайлангаа тавих юм бэ? Энэ юу н тайлан эрүүлж байгаа юу үгүй юу? Бичгээр эрүүлснийг нь эсвэл сонсохгүй байгаа даа нүү. Эсвэл бүр огт эрүүлэхгүй байна. Улсын их хурлын энэ чинь ерөнхийлөгчийн тайлан хүртэл сонсдог хилцдэг шүү дээ. Жил тутам Монголын ерөнхийлөгч улсын их хурл жилийн ажиллагаа тайлбар эрүүлж улсын их хурл сонсдог шүү дээ. Тэгтэл одоо ерөнхий прокурор энэ гэмт хэрэг зөрчлийн мэдээллийг ирүүлдэг, тайлан хилцүүлдэг одоо 2 жил хагас болчихлоо. За барин гарын дараа жангийн мөхөлдөж хариулъя. За энэ хөр гишүүний асууж байгаа энэ ерөнхий прокурорын орлогч бол одоо өнөөдрийн байдлаар бол ТО 5А зэрэглэлийн одоо зэрэглэлд байгаа. За энэ зэрэглэлд бол үндэсний айлгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга, шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн, шүүхийн сахилгын хорооны гишүүн, санхүүгийн зохицуулах хорооны дарга, үндэсний статистикийн хорооны дарга, Монгол улсын ерөнхий прокурорын орлогч, Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн дарга, сонгуулийн ерөнхий хорооны дарга, авлигатай тэмцэх газрын дэд дарга гэсэн ийм одоо албан тушаалтнууд багтж байгаа. За энэ удаагийн одоо улсын хурлын тогтоолын хавсралтанд өөрчлөлт оруулах асуудал бол орлогч болон хамгийн даргач юм уу ямар нэгэн бусад албан тушаалтнуудыг хөндөөгүй зөвхөн одоо ерөнхий прокурорын буюу одоо үндсэн хуульд байгуулгын тэргүүнүүд тэргүүлж байгаа хүмүүс адил нэг зэрэглэл зинзэн данд байх ёстой гэдэг ийм асуудал ийм үндслийн хүрээнд л одоо асуудал ерөнхий прокурорын хүрээнд албан тушаалтанд яригдж байгаа гэдгийг бол хэлье. За хоёрдугаар асуудал энэ гэмт хэргийг одоо хэрхэн шийдвэрлэж байгаа талаарх энэ мэдээлэл тайлангаа улсын их хурлд ирүүл тайлгнаж гинүү гэжийг. За ерөн зүгээр авсан мэдээлэлэр бол ерөнхий прокурорын байгууллагын зүгээс бол цаг хугацаанд нь тайлан мэдээлэл ирүүлж байгаа юм билээ. За ирүүлсэн одоо мэдээллийг байнгын хороогоор хилцүүлэх үү, улсын их хурлын нэгдсэн чуулганы хилцүүлэх үү гэдэг нь бол тухайн байнгын хорооны бүрийн эрхийн асуудал хилцэх хэсэг нь. Тэгэхээр энэ асуудал бол төрийн байгуултын байнгын хороонд хамаардаггүй. Өөрөөр хэлэх юм бол хууль зүйн байнгын хороонд хамаардаг учраас энэ асуултан дээр хууль зүйн байнгын хороондоо хариулах нь зөв баха гэж бодчих. За, энэ
энэ хоёр гүшүү хөлцөн байгаруу нэг гүшүү хөлцөн байгаруу нэр ярих хэвээр энэ байгууллагуудын танилцуулгыг хэн шалгалтын тухай хөлж сүүл нэмэгдсэн хэн шалгалтын тухай хөлж хуулиар байнгын ороо шаардлагатай гэж үзүүл улсын хурлын чуулганд оруулна гэсэн залт. Байнгын ороогоор хилцээд байнгын ороогоор тайлангуудыг хилцээд өгөлт гаргаж. За одоо за гүшүүд асуулт асууж хариулт авч дуу.